Намайг Даваа Сүрэнгийн Номын Эрдэнэ гэдэг Алтан Цэрэнжаатай найзлаад одоо 9 10 жил болж байгаа. Одоо юу гоё зөв сэтгэлтэй, хүний төлөө гэсэн тийм хүн байгаа. Маань их Түшингийн Ундрмаа гэдэг Цэрэнзаагийн найз. Тэгээ бид гурвын хувьд бол найзтайгаа ингээд хамт байгаа найзыгаа эрүүл саруул болохын төлөө явж байгаа. Найзыгаа андууд нэгдээд, найзыгаа хандыг ингээд цуглуулад, найзыгаа мөнгийг босгоод, ингээд эрүүл болгоод, гэр бүлтэй, дөрөв сайхан хүүхэдтэй, ингээд элэг бүхтэй найлын амьдралын төлөө энэ хүртэл явж байгаа. Миний найз өдөр болсон мундаг, сайхан сэтгэлтэй, өрөвч тийм юм ихтэй байгаа. Намайг Дөрчгөр Атонч гэдэг. Би Зинчагийн бас найз, олон жил найзалж байна. Тэгээд манай найз сэтгэл нь сайхан, цагаахан, имийг ер нь шулуун шударгаар хэлцдэг. Найзынхаа төлөө болохоор бид дөрөв болохоор дөрвөлээ нийлээд зориглоод, одоо энэ одоо эмчилгээнд одоо 30 сая төгрөг хэрэгтэй гэл дөрвөлээ тэгэл зориглоод гаж ирсэн те. Тэгэл одоо хүртэл тэгэл яв цуг явж лээ. Энэ аянд маань айгүйх манай Монголын ард түмэн айгүйх хүлээжтэй, айгүй дэмжиж байгаа. Тэгээ Монголын ард түмэнд бас маш их баярлалаа. Дэмжиж танд юуж яаж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Дээрээс нь миний найз ийм их олон хүн амьс хүмүүс дэмжиж байгаа. Юу яаж байгаа юм чинь зоригтой, хүчтэй байгаараа. Миний найз цаашдаа бүгдөө үзсэн ард нь гарахыг үчээн зүтгэн цаашдаа бүгдөө хамтдаа байна гэдгийг бас найзтай хэлмээр байна. Бас хүчтэй байгаараа л гэж хэлмээр.